Ангорын дараас 2-3 бол тодорхойлъя. Үндсэн хуулийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлаар иргэдийн оролцоо ил тод байдлын хангах ажлыг улсын хэмжээнд 7 хоногийн хугацаатаар зохион байгуулах юм байна л дээ. Тэгээ ингээд хавсралтаар олон нийтийн саналыг судлах сэдвийн хүрээ гэж ингээд тогтоо гараад ирсэн юм байна. Тэгэхээр энэ үндсэн хуулинд одоо өөрчлөлт оруулах ямар шаардлага байна гэж үзэж байгаа юм. Ялангуяа энэ үндсэн хуулинд өөрчлөлт оруулах энэ саналын сэдвийн хүрээ гэдгийг одоо яаж одоо бас тогтоож гаргасан, ямар одоо судалгаа хийгдсэн, ямар одоо яаж одоо эрдэмтдийн саналуудыг сонссон юм, сэдвийн хүрээ гэдгийг яаж одоо тодорхойлж байгаа юм бэ гэдэг нэг дэх асуудал. Хоёр дахь асуудал энэ дотор чинь иргэдийн саналуудыг сонсох гэдэг очихлоо өөдөөс биднээс асуух юмнууд гарах л байх л да. Тухайлбал тэр иргэний эвлэлд нэгдэх эрхийг хязгаар эвлэлд нэгдэх эрхэд үндсэн хуулиар тавьсан хязгаарлалтыг арилгах тухай асуудал ороод ирч. Энэ нөгөө сонгогчдын 1% ч илүүгээд 20 орчим мянган хүн болох юм байна гэдэг 19-нд үндсэн дөөшд оруулах энийг өөрчлөх гэж байгаа юм байна. Сонголын холимог тогтолцооны асуудал орж ирэх гэж байгаа юм байна. Иргэдийн ард түмнийг төлөөлөх чадамжийг нэмэгдүүлэх гээд гишүүдийн тоот олбоотой асуудал өндөгдөх юм байна л да. Тэр одоо бид нар яг тодорхой юм хэлж очихгүй юу? Энэ эвлэлд нэгдэх эрхийг хязгаарыг арилгахтай холбоотойгоор нөгөө талд иргэд чинь улс төрийн намын хуулинд байгаа нь 801-ээс дээш иргэд саналаа гаруулсан зур саналаа нэгсэн нам байгуулах хэрэгтэй байгаа юм гээд энэ чинь босхон бас араа хэтэрхий багваа гэж яагаад 19-нд үндсэн хуулинд өөрчлөлт орсон шүү дээ. Тэгэхээр одоо энэ үндсэн хуулинд орулсан хязгаарыг арилгахчлаар тэр 801 нь хэвээр юм байна гэж бид ойлгож явах юм уу? Эсвэл энэ улс төрийн тухайн хуулинд өөрчлөлт оруулаад энэ 801 ба түүнээс дээш гэдгийг өөрчлөнө гэсэн юм одоо ойлголттой бид нар явах уу гэдэг юм асуудлууд гарна л да. Холимог тогтолцоо оруулж ирэх асуудал сонгогчдын саналыг гээгдэг байдлыг арилгах нь гэж холимог тогтолцооны асуудал орж ирэх юм байна. Тэгвэл холимог тогтолцоотой холбоо асуудал ярилцахаар бид чинь их хурлын гишүүдийн тооноос хамаарат хэдийн хувь нь одоо холимог тогтолцоогоор байх юм бэ гэдгийг магадгүй одоо нийт их хурлын гишүүдийн 1/3-с дээшгүй байж гэдэг юм уу? Тийм хязгаар мазгаар байх юм уу? Бид нар одоо ямар ойлголттой усууд өөдөөс асуухлаар хэдийн хувь нь холимог байх юм бэ? Гишүүдийн чинь 50% нь мажоритор 50% нь пропорционал байна гэх юм уу? Эсвэл одоо гишүүдийн чинь 3/2 мажоритороор 3/1 нь холимог тогтолцоо пропорционалоор байна гэж одоо ярьж ойлголт явах юм уу? Ерөнхийдөө холимог тогтолцоо байх уугүй юу гэдгийг нь л асуугаад ирэх юм. Ийм хувь хайсаа хэлэх үгүй юу? Гишүүдийн тоотой холбоотой асуудал дээр яригдах байх л да. Тэгэхэд хэд одоо болгоно гэх юм? Тийм тоо хэлэх юм уу? Ерөөсөө л ерөнхийд нь гишүүдийн тоог нэмэх үү шаардлага байна уугүй юу? Ард түмний төлөөлөх чадвархийг дээшлүүлэх шаардлагатай байна. Энийг хөндөх үү гэдэг ерөнхийд нь асуугаад ирнэ гэж байгаа юм уу? Ерөнхийд одоо тоо асуулт бид нар тоо хэлэх үгүй юу гэдээ ингээд ийм эргэлзээтэй асуудлууд байгаа юм ба. Тэгэхээр энэтэй холбоотой асуудлыг бас одоо ажлын хэсэг байнгын хороон дээр юу гэж одоо үздсэн юм бэ гэсэн юм хоёр одоо асуулт байна. За, бэм цаг тгш хариулах уу? За, бэм цаг тгш шүү. За, улсын хурлын төрийн байгуултын байнгын хорооноос үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хэсэг асуудлаар Монгол улсын үндсэн хууль за мөн одоо заасан ард иргэдийн оролцоог хангах, ил тод байдлыг хангах энэ ажлыг зохион байгуулж байж үндсэндээ иргэдийн оролцоотойгоор үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийнэ гэсэн энэ шаардлагын дагуу ямар асуудлаар, ямар хүрээнд үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах шаардлагатай эсэх талаар одоо хүрээ хязгаарыг тогтоосон тогтоолын төсөл оруулж ирэх гэж ажлын хэсэг байгуулсан. За, энэ ажлын хэсэг бол тогтоолын төслийг одоо их хурлаар оруулж ирж байна. За, сая одоо яригдж байгаа 4 бүлэг асуудлын хүрээнд. За, 4 бүлэг асуудлын хүрээнд 1-дүгээрт нь бол за, хүний эрхтэй холбоотой асуудлаар. За, хүний эрхийн одоо хамгаалах энэ тогтолцоогоо бэхжүүлэх талаар үндсэн хуулийн хамгаалалтыг бэхжүүлэх, за, ард түмний төлөөлөх парламентын чадвах хариуцлагыг нэмэгдүүлэх талаар. За, хот хөдөө хөгжлийг дэмжих нутгийн удирдлагын тогтолцоог сайжруулах,
За дөрөвдүгээрт нь Монгол улсын төрийн сүлжээг одоо өөрчлөх шинжлэх хэсэг талаар гэсэн юм. Дөрвөн бүлэг асуудлын хүрээнд 11 сэдвээр хүрээ хязгаар тогтоох оруулж ирж байгаа. За яагаад ийм асуудал болсон бэ гэхээр энийг ярих шаардлагууд нь бол 19 онд 1-дүгээрт нь 19 онд үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулсан. Энэ 19 онд оруулсан өөрчлөлтөөр бол бас тодорхой тавигдж байсан зорилго зорилтоосоо зарим нь одоо хэрэгжсэн, зарим хэрэгжээгүй бас зарим дутуу орхигдсон. Тухайлах юм бол одоо парламентын гишүүдийн тоотой холбоотой асуудал, сонгуулийн тогтолцоо холбоотой асуудал бас одоо тодорхой хэмжээнд одоо хийгдэж чадаагүй. За үүнийг бас гүйцээх одоо өөрчлөх юм шаардлага байна гэж байнга одоо эрдэмтэд судлаач нар ярьдаг. За хүний эрхийг одоо хамгаалах тогтолцоог бэхжүүлэх шаардлага байна. Төр эрхтэй ард түм үүрэгтэй юм шиг одоо ойлголт их байна. Тийм болохоос төр үүрэгтэй ард түм эрхтэй гэсэн энэ ойлголтыг бас нэмэгдүүлэх гэж юм бэхжүүлэх юм шаардлага байна гэдэг асуудал байнга гардаг. Энийг бас ярих шаардлагатай гэж үзэж байгаа юм байна лээ. За парламентын тогтолцоо бас бэхжүүлье. Парламентын тогтолцоог бэхжүүлэх талаар бас тодорхой одоо алхам хийхгүй бол бас тодорхой бос байна гэдэг асуудал бас яригдчих байгаа. Энийг хийе гэдэг талаар бол манай улс төрийн намууд, улсын хурлын судалтаа болон судалгаад улс төрийн намууд одоо байнга ярьж байгаа. За энэ шаардлага одоо улсын хурлын судалтаа одоо парламентын гишүүд бас судалтаа намын дарга нар бас нэлээ ярьж байгаа. За ингээд иймэрхүү одоо асуудлуудаар өнгөрсөн жилээс эхлээд үндсэн хуулийн цэцэд хандах За мөн одоо бас тодорхой одоо жагсаал хөдөлгөөн зохион байгуулах, гар хөлийн өсөх цуглуулах. За мөн одоо эрдэмтэн судлаачд болон одоо улс төрийн намуудын удирдлагууд цуглуулж хурал цуглаан хийх гэх мэтэр одоо асуудлууд хөндөж байгаа. За үүнийг судлаад улсын их хурл дээрээс үндсэндээ одоо энэ нэгэнтээ одоо яригддаг байгаа асуудлыг ард иргэдийн санаа бодолд ямар хуу байна гэдгийг тандаа судлая гэдэг зорилгоор энэ асуудлыг одоо 18-аас 26-ны хооронд улсын хэмжээнд одоо их хурлын гишүүд тойрог тойрогтой очиж одоо хилэлцүүлэх зохион байгуулж санал бодлын сонсё гэдэг л одоо асуулыг өнөд ярьж байгаа. За тэгээ ард иргэд маань дэмжээд юм уу? Ийм их тодорхой асуудал оруулж ирж байгаа саяны одоо дөрвөн бүлэг 11 сэдвийн хүрээнд дэмжсэн асуудлуудаар нь цаашдаа үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт яригдах бах. Дэмжээгүй асуудал дээр яригдахгүй баха. Энэ бол үндсэндээ бол цаашдаа одоо явагдах асуудлаа. Эхний ээлжинд бол үндсэндээ энэ 11 сэдвийн хүрээнд асуудал яригдах юм. За мэдээж одоо энэ дээр юу гэдгийг ярихтаа бол хилэлцүүлэх зохион байгуулна гишүүдийн тоотой холбоотой тогтолцоотой холбоотой эвлэлд нэгд хэрэгтэй холбоотой. Ялангуяа одоо эвлэлд нэгд хэрэгтэй одоо бол хуулиараа 801 гишүүн гарын үсэг зурж улс төрийн нам байгуулж байгаа. 19 оны өөрчлөлтөөр бол хүн амын 1% болгоцсон. 30 гаруй мянган одоо иргэн нийлж байж улс төрийн нам байгуулахаар. Энэ бол хэтэрхий өндөр босготой болцсон байна. За мэнчилгээ төвшүүлээ. Улсын хурлын дэд дарга Салдангийн одон туяа, улсын хурлын гишүүн Жамлын Ганбаатар, Хасуурын Гавыг нарын урилгаар Баянгол дүүргийн Олонлог бүрэн дүнд сургуулийн 10-ын А ангийн багш сурагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За Олонлог сургуулийнхаа хамт олон сурлагын өндөр амжилтыг хүсээрэй. За одон туяа миний би хуралдаан даргалж байна. За За одоо Цэрэнплийн Даасрын гишүүн асуулт асууна. За. За энэ нэг улсын хурлын тогтоолын төсөл орж ирсэн байна. Зүгээрийнхээ олон төмнөөс асууя гэдэг нь одоо бурууч биш байх л та гих